son altında? Ser, soruş, bir, odur, bur. Otro, sütücer, origo, uçurtun. Kice, mıydı, soruştur. Udurcu, uyarak, zeytir. Otumçak, göstaşlar, değil mi? Sağ, sen de sor, sağ. Sağ, uçurtun. Başın, başına gelin şeydi diyeyim, sağ tas. Sayın sana akar. Ямар ичигтэй болов үү те? За энэ шиди сарааны багшныг яаж ажилуулах аргыг нь сураад авсан. Одоо ямар ичиг гарах юм дээр үзьхөө. За.
гаргаж авчаарай. Аудио дуу эмчилгээ хийх Cool Edit Pro 2.0 програм. Cool Edit Pro 2.0 програм. За, хичээл ажлуусан багшны хичээлийн дүрмийг танилцуулъя. За, бидэрт ийм 3 ногоон улаан шар 3 өнгийн гэрлэн дохио өгсөн байгаа. Гэрлэн дохионыхоо зарчмыг бид нар мэдэн тийм үү? За. Гэрлэн дохионыхоо зарчмаар бүгдээрээ дохиогоо өргөөд ушаасаа тусламжаа авна. Гүйцэтгэсэн ногоон хөлөө өгнө. За, дээр суралцгын дэг бид нар тусныгаа ярьж авахад анхааралтай сонсгоно. Хичээлээ идэвхтэй оролцоно. Чөлөөтэй ярь, өөрийгөө илэрхийлэх нь тусдас судаа болохгүй байх нэ. За, тийм үүтэй ажиллахтай гэж байна. Машин зөвшөөрөлтөөр ажиллана. Компьютерийн ард эмч зэгцтэй зөвсөн. Хийсэн бүтээлээ хадгалахнаар програмаа компьютерийг командаар унтраа. За, чихвчийг дуугаа сонсох болон баслах үедээ зөвхөн. Чихвчийг. Зөвхөн дууг сонсох уу, баслах үедээ зөв. Бусад үед чихв зөвхөн. За, бэлэн болсон дуугаа чам ярилцгийг залгаад бусдас сонсох. За, энэ техникийн дүрмтэй суралцсан дэгтэйгээр өнөөдөр хичээлээ явуулна. За, хоёрдугаар болохоор багшны юм ажлын хурц өгсөн байгаа. За, энэ ажлын хурцны алхам 1 2 гэсэнгээ дараалалаа явуулна. За, алхам 1 2-оор ингээд 9 хүртэл дараалалаар явуулна. За, мөн өөрийгөө дүгнэх хурцсан байгаа. Өөрийгөө дүгнэх хурцсан дээр өөрийнхөө алхам болгоны дараалалаа хийч чадчихв. Чадсан бол үнэлгээгээ өөртөө тэмдэглэе гэж хэлнэ. Арьс нөхөлтэй байна. За, тэгвэл хичээлийн явцад програмынхаа шинэ одоо зүйл гарч ирвэл дэвтэр дээрээ тэмдэглээд явах нь. Дэвтэр дээрээ програмын мэдхгүй шинэ зүйл гарч ирвэл тэмдэглэгээ хийж явах нь шүү. За, яа. За, бүгд дээр алхам 1 рүү ор. Ажлын хуудсыг өгдөө уншия. Алхам 1-ийн ажлын хуудсыг дор дороо уншаарай. Тийм үү? Баатан сонсох үеийн шал хатсан байна.
шахасын цагаа тань тий. Аа. За тэндээс бид нар ямар хавцанд байгаа гинэ. Хичээл. За сайн байна. За дуугаа оруулъя. Эхний дуугаа оруулъя бид нар. Тасла, тийм үү? За, дууга тасла. Алхам руугаа орох шүү.
Нуруугаа таслах алхам руу орлоо. Thank you.
дээр нөгөө дуугаа таслаад 2-3 дуугаа таслаад яхнаа. Нийлүүлж тасалсан дуунуудаа эвлүүлээд нэг дуу болох юм дараалал хийх дараалал харуулчихлаа шүү дээ. За одоо тэгэхээр бид нэгдүгээр зам дээр зөв яхнаа. Дуугаа тасалчаад төр зүрийн шиг зөөг тавьчихна тийм үү? Тэгээд дараагийн дуугаа эндээс оруулчаад тэр дууныхаа аль хэсгийг сонсож үзээд аль хэсгийг авах уу? Тэр хэсэг авах гэхээр бас нөгөө хэрэггүй дуунууд нь яаж вэ? Хэрэггүй хэсгүүдийн баусаараа сонгоод дилет очоод бас тоглоно шүү дээ, тийм үү? Тэгээд үлдсэн нөгөө хэрэгтэй хоёр хэсгээ авч үлдэнгүүтээ нийлүүлээ. Бүгдийн селект оор буюу контрол ад очороо бүгдийг итгэжүүлж байгаа хадгалж дээ, тийм үү? За. За тэгэхээр бүгдээр энэ дуугаа таслах хэсэг дээрээ бүгдээрээ та дараагийн дугаар дасгалаад эвлүүлэх хэсэг нөгөө оруулах юм. Ахаа дугаар дасгалах чинь таа. За. Хоёр дахь дугаар руу гаргаж байгаа нэг үйлдэлгээ. За сайн. Хоёр дахь дугаар одоо сонгоод өгөөрэй. Сонсож үзэж байгаа таслая. Thank you.
Өлгөрцөн юм. Тэр ихнесээ доош суулсан юм байна. Сонсоо. Тоошаа. Доогой. Өлгөрсөн байна. Thank you.
үедээ бүх тасалсан хэсгээрээ зэрэг итгэж үлэх ёстой тийм үү? Зэрэг итгэж үлэн дээр нь яах вэ? Хавцаа зов сонгол урагт нь эмгийн гурав урагт хэлтийг хадгалах юм тийм үү? Гослма дууссан гэж ногоон гэдэг үг чинь. Гослма аяа тавьж байгаарай. За цаашаа хин хавцсан дотор агаад байгаа яваа л шинэ юм аа. Код хэлээд доош нь төр буулчих шиг. Thank you.
Хэдэн дор орсон байна вэ? 3 дор. За, 3 дор хэд тассан байна? Нэг дор тассан байна тийм. За, ямар дараалал хийсэн? Ямар дараалал хийсэн? Яаж хийсэн дараалал хийсэн? Тэгээд дуунуудаа зууж оруулж аваад тэгээд тасалсан. Тэгээд таслаад нийлүүлж аваад MP дээрээ хадлаа. Тэгээд MP дээрээ хадлаа. Болцсон тийм. За дууны хаяг сонсох гэсэн хэсгээ тасалж авсан тийм байна. За. За уран дээр. За дуугаа яаж тасалж нэг дуу болов уу? Тэгээд сэжнээс тэгээд гараасан. Энэ хоёроор аахан төвчэй дараа тэгээд дуугаа магаа тэгээ сонсон дугаа ойлгонгод дууны зам дээр тавиад тэгээ өөрөө сонсож аваад таслаж аваад тэгээ хоорондоо өглөөсөн баг. За шарил уу. За энэ яаж тасалсан мэдээ байгаа. Хийс үйлдэлээ хийх гэдэг. Би дуунуудаа нэг нэгээр нь хэлж оруулж аваад сонсогчдын амт таслаад тэгээ дараагийн дугаа оруулж бас хэсгийг тасалж аваад тэгээ нийлүүлээд 3 шатар бас. За тэгэл 3 дууга яасан уу? 1 дуу болохоос MP 3 өргөтгөлтэй болж байгаа гэсэн тийм үү? За, босч маач. Тэгээд нөгөө дууга эхлээд оруулаад тэгээд дараа нь хайчлаад тэгээд эрдүүлээд тэгээд Дуунтаа сонсож үзээ. Аль хэсгийн дасгал сонсож үзсэн тийм. За, дасгалсан дуунуудаа болохоор яасан? Нэгдүгээр аль зам дээр тавьсан байна? Нэгдүгээр зам дээр бүгдийг нь аваад гэсэн тавьсан тийм. Хийж аваад яасан? Контрол эй тавьчаар бүгдийг нь хийж байгаа. Хадгалсан. Хадгалахдаа ямар өөрчлөлт авсан? MP3 өөрчлөлт. Тийм. Тийм сонсож үзсэн тийм. Аур. За. За. За бидтрийн. Чил. За бид нар одоо тэгвэл MP3 өргөтгөлтэй дуунуудыг бид нар эвлүүлж болох нь уу? Болох нь тийм үү? Бид нар урлагийн үйлчлэгээр нөгөө дууны аян мандалшна гэж бид нар яадаг уу? Хүнд мөн хөлдөг шүү дээ тийм. Дараа жил тэгвэл хэлэх юм байна уу? Бүжгийн хаяг өөрсдөө монтажж болох нь уу? Бид нар бүжгийн нөгөө латин америк бүжгэндээ бид маш олон дуу хэсэгчилж аваад нэг дуу болгодог шүү дээ тийм. Тэгвэл тэр нь бид ийж болох нь уу? Болох нь ээ. Тэгэхээр MP3 өргөтгөлтэй дуу асаж нээлүүлж тайрч одоо бүхэл зүйлийг энэ програм дээр IT ажиллах үйлчлүүлэг хийж болдог програм болно. За бид нар энэ програм дээр дээр үйлдвэрүүдийг хийж болдго юм байна. За дараагийн хичээл дээр үгээр үйлдвэрүүдэд гэрээ талбар өчөөд авъя. За дараагийн хичээл дээр өөрсдийн дуртай дуунуудыг эвлүүлж ирэх нэ. Өөрсдийн дуртай дуунуудыг эвлүүлж ирээ. Түүндээ тохирсон юу авчрах нь вэ? Видео. Зураг, видео бэлтгэж ирэх нэ, тийм үү? Зураг бэлт. За бид тэгэхээр нөгөө аудио дуурал дотсон зургнуудыг нэрлэхэд бид нар юу хийх нэ нөө? Видео танилцуулга хийх нэ тэ. За за багш нь тарааж өгсөн нөгөө өөрийн үндэх утсан дээрээ гэрээний талбар үүсгэж хийсэн үйлдэлүүдээ бид ялсан мэт нэрлэсэн баг штэ тэ. За тэмдэглэсэн нэрлэгээнүүдээ өгнө. Нэрлэгнэрээ нэрээ бичих нэ шүү. За За хичээлд амжилттай оролцсон сурагчдаа баярлалаа. Хичээлд амжилттай баярлалаа. За баярлалаа. Амжилттай оролцсон.